Төв Азийн цээжинд орших Монгол оронд маань нэгэн шинэ өглөө эхэллээ. Ургах нарантай хамт өчигдрийг амжилт бүтээлээр үдэж, өнөөдрийг хүсэл мөрөөдлөөр угтах амьдрал үргэлжилсээр. Энэ хорвоод хүмүүн болж төрсөн бяцхан үрсээс эхлээд үр ачаа тойруулан суух өтгөс буурлууд хүртэл хүн бүхэн чухам аз жаргалыг л мэдрэх гэж нарт ертөнцөд мэндэлдэг. Аз жаргал гэж юу вэ? Би аавтайгаа, ээжтэйгээ, өвөө эмээтэйгээ байхад үнэхээр аз жаргалтай байдаг. Эмээ нь үр ач нараа эрүүл саруул өсгөн торниулж гарын ганзганд хөлийн дөрөөнд хүрэхийг харж суух л эмээд нь аз жаргал юм аа. Мэдээж залуучууд бидэнд өөрийн хүсэл тэмүүллээ биелүүлэх, сайхан хайр дурлалтай учрах, эцэг эхийн ачиг хайруулах зэрэг л аз жаргал болов. Тийм ээ. Аз жаргал бол гэр бүл, хайр дурлал, эрүүл мэнд, санхүүгийн эрх чөлөөтэй байдал гэсэн ойлголтоос бүрдэнэ. Тэгвэл хүмүүс бид эдгээрийг хэрхэн олж авах вэ гэсэн асуултын хариултыг хайсаар ирсэн. Баталгаатай сэтгэл хангалуун амьдрал бол үүний гол нууц юм. Хүний амьдралын замд шийдвэрлэхэд хэцүү мэт санагдах олон бэрхшээлүүд тохиолддог. Энэ биеийн минь үргэлжлэл болсон алдрай бяцхан үрсээ яаж эрдэм номтой хүн болгох вэ? Хэлж биш, хийсч ирдэг өвчин тусвал түүнтэй хэрхэн тэмцэх вэ? Насны намар гадаа ирэхэд тайван сайхан амьдарч чадах болов уу? Гээд олон санаа тавих зүйл бидэнд их бий. Энэ бүгдийг дан ганц өөрийн хүчээр даван гарна гэдэг тийм ч амар зүйл биш. Бид алсын хараатай ухаалаг шийдвэр гаргаж эртнээс бэлтгэлтэй байх юм бол цаг нь ирэхэд санаа амар байж чадна. Харин энэхүү бэлтгэлийг хэрхэн базаах вэ? Үүний хамгийн сонгодог хувилбар бол даатгал юм. За, даатгал бид бүхний амьдралд чухал үүрэг гүйцэтгэх боллоо. Бид өмнө нь нийгмийн даатгал гэдэг ганцхан даатгалын тогтолцоог мэддэг байлаа. Өнөөдөр одоо хувийн арилжааны даатгал маань бол дотроо ердийн даатгал, урт хугацааны буюу амьдралын даатгал гэсэн хоёр хэлбэр орж ирж байна. Даатгал бол ирээдүйдээ оруулж байгаа хамгийн том хөрөнгө оруулалт төдийгүй амьдралын томоохон шийдвэр юм. Хүн ганцаараа бүгдийг сөрөн зогсож чадахгүй ч хамтдаа нэгдсэн тохиолдолд илүү хүчтэй болдог. Хойшид хэрэг болно хэмээн мөнгөө бага багаар хуримтлуулж болох ч энэ нь хүрэлцэхгүй байдаг. Тэгвэл та даатгалтай бол учирч болох аюулаас санхүүгийн хувьд бүрэн хамгаалалтай болох боломжтой юм аа. Энэ тэргүүний хэрэгцээнд шаардагдах мөнгөн хуримтлалыг бий болгож санхүүгийн хүндрэлээс хамгаалдгаараа онцлогтой. Манай National Life даатгалын хамт олон энэхүү амьдралын даатгалыг анхлан нэвтрүүлж хэрэглэгч харилцагчдаа найдвартай түргэн шуурхай үйлчилгээг үзүүлсээр байна. Манай компани бол 2007 оноос хойш амь нас, эрүүл мэнд, тэтгэвэр тэтгэмж, гэнэтийн осолтой холбогдолтой бол даатгалын үйл ажиллагааг бол эрхэлсээр ирсэн. Мөн тус компани бол даатгуулагч, нийт даатгуулагч нь бол Германы давхар даатгалын компани болох Munich Re давхар даатгуулсан байдаг. Ер нь бол амьдралын даатгал маань өөрөө юу юм бэ гэвэл амьдралын даатгал нь бол хувь хүнтэй урт хугацаагаар гэрээ хийгээд тухайн хүний бол санхүүгийн баталгаажуулдаг нэг төрлийн үйлчилгээ юм аа. Тэгэхээр тухайн хүний бол эрүүл мэнд, амь нас ямарваа нэгэн байдлаар санхүүгийн бэрхшээлд эдгээр тохиолдлуудаас болж орсон үед бид бол тухайн үед бол тусламжийн гараа сунгаж эдгээр хүмүүст бол туслалцаа үзүүлдэг гэдгээрээ ач холбогдолтой. За, мөн цаашлаад эдгээр үйлчилгээнүүд нь бол нийгэм эдийн засагт ч гэсэн маш их ач холбогдолтой үйлчилгээ юм аа. Бид хүлээсэн үүргээ нэр төртэй биелүүлэх үүднээс Munich Re, International SOS, Sun Re, JB Boda зэрэг олон улсын хэмжээнд үйл ажиллагаагаа явуулдаг даатгалын байгууллагуудтай хамтран ажиллаж байна. Үүний үр дүнд тэдгээр байгууллагуудаас давхар даатгалын үйлчилгээг авах, харилцан туршлага солилцох, шинэ бүтээгдэхүүн үйлчилгээ нэвтрүүлэх гээд өргөн боломжууд нээгдэж байна. My name is Steven Xu from International SOS China. We provide service for both individual leisure travelers as well as the company's business travelers all around the world. And our services, not including the medical assistance and the security assistance. So it's our, to provide our service to enhance National Life's product features as well as to add value to your customers. Компанийн менежментийн багийг Америкийн нэгдсэн улс, Итали, Оросын холбооны улс, Украин зэрэг даатгалын салбар өндөр хөгжсөн улсуудад боловсрол эзэмшсэн мэргэжилтнүүд бүрдүүлдэг. Энэ ч утгаараа олон улсын хэмжээнд хүлээн зөвшөөрөгдөх даатгалын бүтээгдэхүүнүүдийг бий болгож нийт монголчууддаа санал болгож байна. Манай National Life даатгал компани мэдлэгт тулгуурлаж итгэлээр дэвжсэн үйлчилгээг үзүүлэх үүднээс өөрийн ажиллагчдаа Япон, Энэтхэг, Бүгд Найрамдах Хятад ард улсад сургалт семинарт хамруулсаар ирлээ. Бидний эрхэлдэг ажил өөрөө нийгмийн хариуцлагын нэг хэсэг байдаг. Цаашлаад хүмүүсийн дунд хүнлэг хандлагыг бий болгодгоороо онцлог юм. Манай даатгалын бүтээгдэхүүнүүд байгууллага болоод хувь хүний онцлог, хэрэгцээ шаардлагад бүрэн нийцсэн байдгаараа хэрэглэгчдийн талархлыг хүлээсээр байна. Эцэг эх бүр хүүхдийнхээ ирээдүйн боловсролын төлөө санаа тавьдаг. Өнөө цагт боловсролын ач холбогдол улам нэмэгдэж, сайхан амьдралын үндэс болоод байна. Жил ирэх бүр боловсролын чанар сайжирч, тэр хэрээр сургалтын зардал улам л өссөөр. Хүүхэд бүхэнд мөрөөдөл, түүнийгээ биелүүлэх хүсэл бий. Тэрхүү гэгээн зорилгод хүрэхийн тулд өөрт тохирсон мэргэжил эзэмших нь чухал билээ. Тэгвэл санхүүгийн хүндрэлээс болоод хүүхэд тань сонгосон мэргэжлээрээ суралцаж чадахгүй төрвөл яах вэ? Амьдралын даатгалын хамгийн чухал нэгэн үүрэг бол ирээдүйн боловсролд хөрөнгө оруулах явдал юм. Энэхүү даатгал та өөрийн үр хүүхэд, ач зээ, дүү гээд бага насны хүүхдийг хамруулах боломжтой. Ингэснээр тухайн хүүхэд их дээд сургуульд элсэн орох үедээ манай компаниас сургалтын төлбөрөө авахаас гадна түүний эцэг эхийн амь насыг давхар даатгадгаараа давуу талтай юм. Боловсрол таны хүүхдийг хэн болох, яаж амьдрах, ямар хүмүүстэй нөхөрлөх вэ гэдэгт чухал нөлөө үзүүлэхээс гадна хувь хүний эрх чөлөөний үндэс билээ. Тогтмол хугацаанд мөнгөн хуримтлалаа нэмэгдүүлж, түүнийг хэрэгцээтэй цаг хүртэл хадгалах нь ирээдүйдээ санаа тавьдаг хэн бүхний гаргадаг шийдвэр юм. Гавьяаныхаа амралтанд гарсан хойноо сэтгэл амар, элбэг дэлбэг амьдрах нь бас нэгэн аз жаргал. Тийм ч учраас тэтгэврийн нас гэдэг бол амьдралын хамгийн оргил үе юм. Эдгээр боломжийг тэтгэвэр болоод хуримтлалын даатгал бүрдүүлдэг. Би 1968 онд Д. Насгадаржийн нэрэмжит улсын драмын театр гэж байхад энэ театрыг босгохоор анх холбогдож ирсэн байна. Хүн сайхан амьдаръя, аятай тогтой байя, дутаж гуцахгүй байхын төлөө нь л энэ амьдралыг зохион байгуулж байгаа шүү дээ. Яг та нарын энэ залуучуудын одоо энэ байгаа та нарын насан дээр энэ эхэлсэн болвол би насны үгсэнд гавьяаныхаа амралтанд гардаг юм а гэж ойлгоход дэндүү сэтгэл уяг гарах байжээ. Тэгэхдээ бол би энийг алдсан энэ тэр гэж нэг харамсаад байх юм огт байхгүй. Тэгээ энэ бол зөвхөн миний сонголт. Миний гэр бүлийн сонголт. Энийг хийснээрээ би нэг алдаагүй болов уу гэж ингэж бодож байгаа. Чи залуу. Эрчтэй хүчтэй. Сэргэлэн цовоо байна гэдгээгээ чи ухаарч байгаа бол хэзээ нэгэн цагт би өтөлнө гэдгийгээ санах хэрэгтэй. Хүний амь гэдэг юугаар ч солишгүй эрхэм зүйл. Энэ нандин эрднийг хайрлж хамгаалах нь хүн бүрийн хүсэл төдийгүй үүрэг нь байдаг. Хайртай хүмүүстэйгээ нэгэн цул болж удаан жилийн цаг хугацааг хамт үднэ гэдэг насан туршийн баяр баясгалан юм. Гэвч. Хувь хүний эрхэлдэг ажил, муу зуршил, аюулгүй байдал зэрэг олон зүйлээс шалтгаалаад эрүүл мэнд цаашлаад амь насанд эрсдэл учирдаг. Гэр бүлийн ноён нуруу, амьдралын эх үүсвэр болсон нэгнээ алдах тохиолдол хэлж биш хийсч ирэх нь бий. Хэзээ юу болохыг хэн ч хэлж мэдэхгүй шүү дээ. Энэ үед гэр бүлийнхэнд нь ёстой л дээшээ тэнгэр хол, доошоо газар хатуу гэх чинь болдог. Ийм зүйл тохиолдлоо гэхэд тэднийг санхүүгийн хувьд хэн нэгнээс хараат бус байлгах нь өрхийн тэргүүний ариун үүрэг билээ. Амь насны даатгалтай байна гэдэг нь үр хүүхэд гэр бүлийнхэндээ санаа тавьдаг хүн бүрийн хийх ёстой эхний алхам юм. Эрүүл байна гэдэг хувь хүн цаашлаад улс орны оршин тогтнох гол үндэс билээ. Та эрүүл мэндээ хамгаалахад хэр зэрэг анхаарал тавьдаг вэ? Би 12 жилийн өмнөөс эхлээд тулааны спортоор хичээл хийж эхэлсэн. Миний яагаад хичээлж болсон зорилго юм бол багасаа хүсч мөрөөдөж амжилт гаргаж байгаа олимп тив дэлхийгээс медаль авч байгаа тамирчдыг хараад ийм болохоосоо ингэж мөрөөдөж хүүхэд байхдаа мөрөөддөг байсан. Тэгээд спортоор хичээллэх нь сайхан, амжилт үзүүлэх нь сайхан, бэлтгэл ингээд хийх яах нь сайхан ч гэсэн бас хэцүү зүйл нь гэмтэж бэртэх хаяа тийм тохиолдол байна. Ямар ч спортод гэмтэж бэртэх асуудал гарна. Тэгээд би эрүүл мэндэд анхаар National Life даатгалд эрүүл мэндийнхаа асуудлыг даатгасан байдаг. Заавалчгүй тамирчин хүн гэлтгүй ер нь эрүүл мэндэд анхаардаг хүмүүс энэ тус компаниар үйлчлүүлж эрүүл мэндээ даатгуулаасай гэж би ер нь хүсэж байна. Хэдийгээр эмчилгээний шинэ аргууд нэвтэрсэн ч тэдэнд хамрагдах нь өртөг өндөртэй зүйл болсон билээ. Үүнээс үүдээд зөвхөн чинээлэг хүмүүс л анагаах ухаан өндөр хөгжсөн орнуудад эмчилгээ хийлгэх боломжтой байдаг гэсэн ойлголт газар аваад байна. Хэрвээ та даатгалтай бол хөлийн чандад эмчилгээ хийлгэхийн тулд заавал дансандаа их хэмжээний мөнгөтэй байх шаардлагагүй. Ердөө л сар бүр тогтмол хугацаанд даатгалын хураамжаа төлсөн байхад л хангалттай. Эрүүл мэндийн даатгалтай байна гэдэг нь өдөр тутмын ажил амьдралаа санаа зовох зүйлгүйгээр амар тайван үргэлжлүүлнэ гэсэн үг юм. Монгол хүний сайхан амьдралын төлөө ажиллаж байгаа нь бидний бахархал. Манай хамт олон нийт даатгуулагчдынхаа өмнө хүлээсэн үүргээ нэр төртэй биелүүлэх үүднээс сайн засаглал, нийгмийн хариуцлагыг удирдлага болгосоор ирсэн билээ. National Life даатгал компани улс эх орныхоо ирээдүйн хөгжилд өөрийн хувь нэмрээ оруулах үүднээс байгаль орчин, хүн ардад ээлтэй олон төслүүдийг дэмжин ажиллаж байна. Өөрсдийн үйл ажиллагааг үргэлжлүүлэн Монгол хүн бүрийг аз жаргалтай амьдрахад нь дэмжлэг үзүүлэх нь бидний үндсэн зорилго юм. National Life сэтгэл тайван амьдралыг мэдрүүлнэ.